Зохиолч, яруу найрагч, уран чимгийн минь баяр. Надгүйгээр чи амьдарч чадах. Чамд тонирхтан би шүлгээр ойлж байна. Чанх дээрээс чинь бороо мэт асгаран үйлс намайг аргадаж нулимсыг минь арчхад өдөш бүр би гоник харуулсалт автана. Миний сэтгэл бүр мөсөн хөрч өгчээ. Яг л мөс шиг. Анхныг шигэ байх болсон дурлал минь мөнх бус орчлонд өнчин ганцаар бүртээхтэн амьдрал хүнээр дутдаг гэдгийг ойлгож авлаа. Хайр гэдэг зүйл яг юу юм бэ? Надад хэлээч. Хамттай байх нэр биш юм уу хайрт минь? Бидний өнгөрүүлсэн цаг хугацаа хуурамч юм уу? Би биенээ ардаас мартаж чадна гэж үү? Аз жаргалтай амьдралыг чамаар төсөөж ахин олдохгүй насаа хамтдаа өнгөрөөнө гэж бодсон. Гэвч хүслээр минь болсонгүй. Хүний хэн тавилт. Гинийн хонгор төрөгч нь зэрэглээ болон замгарлаа. Түнтэйгэн байхдаа чи намайг хаяа сандах. Дөрхөн зургийн очрол дашуурч орхин одлоо гэж юу? Би чамайг мартаагүй. Яаж тэгж чадах юм бэ? Учир нь чи миний амьд явах утга учир шүү дээ. Хайрт минь. Чамтайгаан байх жаргалтай байж. Хан хорвоо зүрхний минаар унтарч гисэн. Хов хаасан оргиод надад үнэхээр хэцүү бай. Хоёр биендээ хитрхийх тасчихжээ хайрт минь. Юу ч тохиолдож болно. Хосын энэ амьдралд. Гэхдээ би чинийхээ сонголтыг л хүндэлсэн. Ямар тач чи минь аз жаргалтай амьдраарай. Гараас минь атгаач гэж чамайг би зовоох. Миний нүд рүү харж байгаад үнэнгээ хэлээч. Надад дахин эргэлзээ бүүсгэж. Чамаас нэг л зүйлийг би асууя. Надгүйгээр чи амьдарч чадах уу? Амьдарч чадах уу? Зохиолч, яруу найрагч, уран чимгийн минь баяр. Анхныг шиг би чамдаан дурлаж болох. Хайрт минь. Миний ертөнцийн гэрэл гэгээ минь. Анхныг шиг би чамдаан дурлаж болох. Хармалсан харцаа тогтоон байж ахин дахин дурлаж болох. Өр зүрхэндээ чамаагаа нандинаж өдөр болгон би хайрлаж болох. Өнгөд орчлонд гараас чинь атгаж өрөөл бусдыг атаархтал дурлаж болох. Хайрт минь. Надад ирсэн амьдралын бэлэг минь. Ганц л удаа чамдаа анхныг шихэн дурлаж болох.
Хан хорвоод зөвхөн хоёулахнаа л юм шүү хайрт. Гарцаа байхгүй. Дассан сэтгэл минь үнэн юм шүү. Бодол дотор минь чимэн л онцдог. Борхон зүрхэнд минь чимэн л амьдэрдэг. Болцох гэж чамтайгаан би амьдралд учирсан юм. Болдогсон бол чамдаа өхөн өгтлээ дурлаад л баймаар. Чи бид хоёрын дунд олон асуудал байсан ч харин ойлгосон. Харин уучлсан. Чи минь дэргэд байвал надад юу ч хэрэггүй. Хожимдж ухаарсан чи намайг уучлах хайрт. Анхны шиг би чамдаа дурлаж болох. Алдаа оноог минь чи уучлж чадах уу? Алгахын зүрхэнд чинь би үүрээ засаж болох уу? Амьдралын урт харгүй замаа хоёулаа хамтдаа алхах уу? Тэнэмэл хөг саран. Тэртэй халзад туяарах саран гэж суухад тэсгэлгүй нэгэн бодол толгойд минь хөрлөө. Тэнд яг юу уршин байдаг юм болоо гэж тэрхэн зур би сартаас харцаараа асуулаа. Тас харанхуй шөнийг өдөр мэд гэрэлтүүлээд талмаарх одод иргэдээс нь холдолгүй наадам хүчээд огторгон хязгаар онцгой мэд асуултан думбаад орь залуунаас минь харин сарны зүг чимээлээд их л сонин гэмээр мэдрэмж хормын дотор намайг эзэмдэг шиг ирээдүй цагийн бурхад дэргэд минь нэрээд суучихсан юм шиг ил хол яриа чимээ аниргийн гүн дуусчихсан юм шиг их эзний зарлиг ёсоор тавлан бүтээгээд зурчихсан юм шиг хачин шүү алс хязгаарт байгаа тэр саран алаг дэлхээр үгэрлэн чиглүү сүудрээ нуух нь юу нэх вэ? Амгалан болоод хэслэнтэй амьдралд гунигланхан ширтгэн амраг саднаа хүлээсэн мэд ганцаардлыг надад төрүүлнэ. Тэнэмэл хог сарны дор дом өглөхөр хайлсан бизээ. Түүхийн худас шажигнаж амьдралын хүр дэргсэн бизээ. Тэв дэлхийн хүмүүс үзэсгэлэн төрхөнд нь дурлсан бизээ. Тийм ч учраас түүний нэрээр дуу шүглэг бүтдэг бизээ. Эр хүний нулимсыг бүүз. Уран чимгийн минь баяр. Эмэгтэйчүүд минь бүсгүйчүүд минь эр хүний нулимсыг бүүз. Элвийн үсийг бүүж холоод элэг зүрхийг нь буушаархлуул. Тэд чинь бас хүн шүү дээ. Тэвчээр нь алдагдах үе бас байдаг юм. Нэг л өдөр бүхнээс залхаад нисэх шувуу мэд орхин оддог юм. Наанаал хэлдэггүй болохоос дотроо нь шаналдаг юм. Навчис мэд зүрх сэтгэл нь гандаж гунддаг юм. Насан туршийн үнэн чанаа буу гомдоо нарт хорвогчийг ганцаараа нь тулж мэднэ. Эр хүн та нараас ганц л зүйлийг хүсдэг. Эд мөнгө бишээ. Илбэрэл хайрч биш. Ээлдэг зан элдвийн зүйл бүрч биш. Ээдээ та нараас хүндлэлийг гагцхүү хүсдэг. Зүрх сэтгэлийнхээ мухард хэд уйлдаг юм. Зүгээр л та нарт хаяа тунирхдаг юм. Зүггүйцэж бас дэггүйддэг юм.
зүс царайгаараа илэрхийлдэг юм. Эрлэгт явах таач хүртэл нүд тайван амьдаггүй юм. Эд нар маань яандаа гэж санаан зовдөг юм. Инхэн биеэсэн хүнд ачаад сэтгэлдэн тээдэг юм. Эцсийн эцэст гэр бүлээл тэргүнд тавьдаг юм. Аавын хүү алдаж болноо бүү чичил. Авч суусан ханин чи билээ. Амьдрал зовлон жаргал аль аль нь тохиолдно. Алтас болно. Эр хүнийг буугамдаа. Өр хүүхэд чинь үлдэх хорвоод үнцэн нь чи буулт. Үсэн буурал болтлон ханилах үрдийн ханчин чамайг л түшнэ. Эр хүний нулимсыг бүү үз. Элэг бүтэн жаргалыг мэдрүүл. Ээж аавдаа тэр чинь хүүхдэрээ шүү дээ. Эрчүүдийг та нар нэгүтаач болов хайрл. Орон чимгийн Минд баяр 2025 оны 2 сарын 10-ны өдөр. Надтай гэрлээч. Найраг шүлгээрээ би чамд сэтгэлээч. Надтай гэрлээч бүсгүй юм. Хан хорвоод чамаас өөр хэндэж дурлахгүй. Хослон жигүүрлэх далавч нь болооч. Хонгором нь би чамдаа гайраа илчлээ. Хос зүрхний өрөөс нь нэг тал нь болооч. Хуруунд чинь зүг сүүн бэлзэгч нь болъё. Хурамс тэнгэрийн дагин минь надтай гэрлээч. Үзэсгэлэнтэй дүрсэн чи. Үрд минийх гэж нүүр бардан орлаач. Насан турш та чинийхээ нэрдээс би олдох. Надтай гэрлээч. Мартын гоо үзэсгэлэн. Гэрийг минь гээгүүлэх гэргийн минь болооч. Гэгэн хайраараа чамаагаа мэслээ. Надтай гэрлээч. Үрсээ игрээлэх, хайрлах хань ижил минь болооч. Бүр удмыг минь тэг халамжит эхнэр минь болооч. Аз жаргалыг минь авчирсан. Бяцхан шувуугай минь болооч. Амьдралыг минь гээгүүлэх гэрэл гэгээ минь болооч. Надтай гэрлээч. Чиний минь хайр хүргэм өхөөрд минэд яасан сайхан дур улаам юм бэ. Чих уруул нүд сормос чинь ямар хөөрхөн үтсгэлэнтэй юм бэ. Би чамайг шүтий бүсгүй юм. Би галбар гоо төрхийг чинь. Би чамайг шүлгли дагнахан минь. Бүтэн биеийг чинь алдаршуулъя. Онцгоос онцгой бүсгүй шүү чимэн. Охидын дундаас зүс царайгаараа ялгарна. Сайхан сэтгэлийн туйл юм аа чимэн. Санаа бодол чинь намайг бүрэн эзэмдэн. Цэцгэн донд үжих ирвэхээ юм аа чи. Цэлмэг тэнгэр туяарах солонго юм аа чи. Цэнгэг нууранд хөвөх хун юм аа чи. Цэцгэн хээтэй дэлхийн үтсгэлэн юм аа чи. Зүүдний дагин чамдаа зүрхэм би өгчгчээ. Зүрх минь чам руу тэмүүлээд яг л галзуурхна. Зүгээр байсан сэтгэлийг минь тогтхон боллоо. Зүлгэн дотроос би шүр суд олчих шиг л боллоо. Чи минь үнэхээр хөөрхөн юм аа. Чи минь тэр чигээрээ хайр юм. Чинийхээ бүхий ертөнцийг би багтан бишрий. Чи минь үнэхээр үтсгэлэнтэй юм аа. Бүсгүй минь. Яруу найрагч уран чимгийн Минд баяр. Чи минь үнэхээр үтсгэлэнтэй юм аа.
намайг уйлах бүр эвий хүү минь гэж нулимсыг минь та арчиж өгдөгсөн ээж минь та бурхан байсан юм аа. Энхри хүү чинь таныга их л гомдож явжтэй. Хүйн хорвоо тандаа би хүүшг нь хүү болж чадсан уу ээжээ? Томоогүй ч гэсэн хүү намайга тэнүүн сэтгэлээрээ та уучлах юм да. Ихийн сэтгэл ямар ариун гэдгийг, инхрийлэл хайр ямар агуу гэдгийг, эвэлжилсэн үг нь хичнээн ухаалаг гэдгийг эрхэн хүүчин ойлгоогүй л явжтэй. Харуулдан суугаа ээжтэйгээ хамтдаа би жаргах юмсан. Бурхан шиг сэтгэлтэй ээжтэйгээ ууралтаж хамтдаа өтлөх юмсаа. Бүүлэн уянгалах дуун, бүдүүлэг аран шиг номхруулдаг юм. Буруу зөвөн дийлдэг орчлонд буурлах нь та минь ухаан нэмэх юм аа. Ашид мөнхийн аршааныг ачид ээжтэй уулгах юмсан авгаа мөрөн шиг сэтгэлийг аливаад би өвлөх юмсаа. Ижээ минь агуу хайр сувдан сондроосч үн цэнтэй. Өр нэхэхгүй ихийн сэтгэлийг өөр юутайч зүрлэх билээ дээ. Зохиолч уран чимгийн минь баяр. Бурхан шиг сэтгэлтэй ээж. Яруу найрагч уран чимгийн мэнд баяр. Сэтгэлийн амар амгалан. Элдвийн зүйлийг бодохгүй байх нь миний сэтгэлийн амар амгалан. Эрх дураараа хязгааргүйд дүүлнэс нь бодол санаа минь. Агшин хормоор хэмжигдэх цаг хугацааны эргүүлэх зочлох. Амьдралын их далайд хөвөн сэлүүрдэх богцтой аялал минь. Сэтгэлийн утас хөглөгдөж дуу аваа мэд түрэгдэн гарахад сэв суулгаж болохгүй шүү гэх бурханлаг чанар намайг эзэмдэн. Өөр надаас тэр минь юу ч хүссэнгүй, юу ч нэгсэнгүй. Өвөр зур бодон суухад нахиалах хүслийн өх минь. Бодлоо хянаж өөрөө өөртөөгөө ярилцах сүнслэг чанар минь. Бодлоор минь дамжиж зүүд баясгах онгод сахиус минь. Мунхаглан бодож үл огоорсон бол уучлж өршөө хүлцэнгүй бай. Мөхрлөж явсан намайг гэгээрэлдээ авч хайрлааж бадар барин зогсъё. Бясалгалж тээж доторхоо ариусгах нь миний сэтгэлийн амар амгалан. Бусдад сайхныг түгээх нь чин сэтгэлийн минь баяр баясгалан. Зовлонгийн үүдийг хааж жаргалын оронд хөтлөх шалтгааны өчиг. Зол буян дойртож насны өрөөл өргөх сэтгэлийн өчиг. Баярлалаа. Хат байгаа монголчууд биднийг хараагүй байж хүмүүлээрээ. Элэгнэгт монголчууд биднийг элгэрийн үгсээр битгий доромжлоорой. Хашаа байшингаа барьцаанд тавин. Хамаг байдгаа зарам барин. Сайн сайхан амьдралын төлөө санаа шулуудан явсан бид. Хоёр нүдэндээ нүлэнс цэйлэг нүүлэн хонгор балчир үрсээ орхин харийн нутагт ажиллаж амьдрахаар хилийн дэсийг алхсан юм аа бид. Жаргалын төлөө бид яваагүй юм шүү. Чаханч болов амьдралаа дээшлүүлэхээр өөр хүүхдүүдийнхээ ирээдүйд завнан үлгэн салган хөдөлмөрлөж явна.
эх орондоо амьдрах боломж хэрвээ бидэнд байсан бол энэ тэнхийн элчингийн үдэд хөшөөн сахихгүй л байх байсан. Таван цаасны төлөө бид танхилхан үрсээ орхин барин та нарын хэлгээр боолын хөдөлмөрийг харчигтай тултлаа өмсчл юм. Бидэнд өвчт суух ирэх байхгүй. Бидэнд ухарч шантрах зам үгүй. Бидэнд Монголоо гэх сэтгэл үргэлж төрдөг. Бидэнд гэрээ санах мэдрэмж үе үе төрдөг. Нэг хүний гаргасан алдаанаас болж бид нүрээч хийх газаргүй болохгүй байдаг. Нэрнгээсээ та нарт нэг л зүйлийг захиж хэлье. Нийтээр нь хамруулж бүү яриарай. Хард байгаа монголчууд биднийг хамаагүй үгсээр бүү муулаарай. Амссан зовлонгийн мэдэхгүй байж амныхаа зоргоор бүү чалчаарай. Зохиолч яруу найрагч Уран чимгийн Мэнд баяр. Монголчуудад илгээсэн үг. Өөгдөөс чинь залбирч байна. Гэм нүглийг чинь үүрч байна. Өршөөлөр нь сүгдэн мөргөж хормстаас хүртэл аврал гуйж байна. Өчтөчнөн асуудал шалтгаанд өөрсдийгөө буруутхан зүхэж байна. Үлгий явс хоёрын голд тэд хайчхаа мэдэхгүй гацчихад байна. Өвөг дээдэс чинь ойлж байна. Бор дар сууж байна. Өр зүрхэн нэмтрээд өнчин нулимс унгаж байна. Үхэнц дорой байдлыг чинь хараад үнэхээр тэд халаглаж байна. Үр хойч минь сүрчгүй гэж үхэж ядалгүй хорогдож байна. Өвөг дээдэс чинь гониглож байна. Санаа алдан ширтэж байна. Өнгөрсөн түүхээрэн цээжэн дэлддэг монголчуудыг хараад ичиж байна. Өөр чадах зүйл алгүй гэж надаар дамжуулан асуулгаж байна. Өнөөдөр яагаад ийм болчих вэ гэж хариултын тэд хайж байна. Өвөг дээдэс чинь хилэгнэж байна. Аянга загилгааныг дуугаргаж байна. Өршөөл нэгүсэл байхгүй шүү гэж цариллаг лүндэн буулгаж байна. Өнгө мөнгө үнэхээр жухлуу гэж эрлэгтэй ном хаялцаж байна. Өнгөд орчлонд ямар үндэстэн бүтээчих вэ гэж гагц хүүтэд эргэлзэж байна. Бидний байгуулсан улс гүрний дайтай байгаасаа гэж бие биенээ хайрлаж хүний дайтай яваасаа гэж бэлэг бэлгүүнийг олж гэгэрлийн цэгт хүрээсэй гэж би түүхэндээ тэд гашуун сургамжаан бүү давтаасаа гэж дотроон тэд залбирэн чин сэтгэлээсээ хүснэ дор бүрнээ эвлэлтэн нэгдээсэй гэж аминчлан тэд захин. Толон бурхан од огторгүйд үүрд гялалцдаг шиг торн нүрэн цуутай үндэст
бусдын шүү гэж